20 жилийн дараа уулзсан чинь нэг нь Монголын уул уурхайг баццсан. Нэг нь Монголын барилгыг баццсан. Нэг нь Монголын ресторануудыг баццсан. Тэгээ улс төрчдийг баццсан. Ийм хүмүүс болцсон юм байна. Яагаад? Түүний бүх сүндээ гэд сануулчихсан. Гэт түүний бүх сүнд нэг суулгач юм бол босдог. Хоггор тийм бүх сүнд. Ягаад гэх юм бол чинь чана таваран. Танах тамаагүй. Энэ гаттын газрууд гэж заргалцсан байна. Тэгээ энэ өөр аюул байхгүй юу? Ягаад бид нар өнөөдөр би энэ нэвтрүүлэгт одоо ингээд оролцох усны шалтгаан бол энэ аюулыг бид нар санаж авах ёстой байхгүй юу? Манлайбаатар дамжин сүрэн би энэ оролт юм уу? Өгдөөрөхгүйгээд зогсоорох хүсэл төг байгаа шүү дээ.